би төлөөлөгч асшууруу давд орж сонгоныхон дүүргийн монгол ардын намын хөнг тодорхой үгээр дарчээ. Японоос ирсэн тусламжийг сонгоныхон дүүргийн дарга нар зовчуулж иргэдэд өгдөггүй гэж мэддэж байлаа. Түүний ийгүү мэдгэцнээг улсын хурлын гишүүн Ябаатар нацаалаа. Сайн байна уу? Орж ирсэн. Шинэ ажлаа шууд явж байгаа тенэс гацхан 200-ыг тодруулчихъя. Та тэр саяхан асуушро давагдэрж аврах та бүхний талаар мэдээлэл иргэдийн уулзалтан дээр хийж ирсэн. Сонгоны хайхан дүүргийн иргэд рүү одоо тусламж үзүүлэхээр та бүхний замаас нь аваад зохицуулчдын гэдэг мэдээлэл өгч ирсэн. Яг өнгөрсөн хугацаанд давагдэрж аврахын зүгээс хичнээн одоо тусламж хайтан дүүргийн тусламж гэдэг юм тий. Үзүүлж ирсэн. Энийг нь одоо сонгоны хайхан дүүргийн иргэдэд авчиж өгөх юм уу та бүхэн? Энэ бол огт үнсэлгүй. Өөрөөр хэлбэл сонгоны хайхан дүүргэд сонгоны хайхан дүүргийн засаг даргын хамгийн газарт давагдэрчийн зүгээс нэгж дүүргийн тусламж дэмжлэг үзүүлсэн зүйл огт байхгүй. Мөн түнчлэн Япон улсаас сонгоны хайхан дүүргэд татаж авчирсан тийм төсөл хөтөлбөрч өгт байхгүй. Өөрөөр хэлбэл өмчлөх мэдээллийг иргэд олон нийтэд уулзалтаа давагдуулж хийсэн аль хэвийн баримт нотлогдох хэвээр 2008 оноос хойш өнөөдөр 2018 оны хооронд би бас сонгоны хайхан дүүргэдтэй ажил амьдралаа олбож байгаа хүний хувьд нэгж дүүрэг нэгж төслөөр татаж авчирч оруулсан зүйл байхгүй. А зөвхөн 2013 онд сонгоны хоцрог шүний тойрог дээр хуучин эмнэлгийн машин өгсөн тэр нь одоо тэр тухайн байгууллагатай ажиглаж байгаа. Тэр ер нь бол зөвхөн дандаа сонгуулийн сурталчилгаа шиг тийм тарих угаасан худал мэдээлэл цацгаа байдлаар төрийн ажил устгах ажил явахгүй л гэж бодчих. Би буруу санаагүй бол та сонгуульд нэр дэвссэн эрэгтэй холцоод явж байхад асуушроо давагдарч аврах таныг дэмжээч гэд эрэгтэй холцоолцлон дээр очиод таныг сурталчилгаа гэсэн санагдчихээн. Тийм учраас энэ харилцаа холбооны хувьд бол гайгүй юм болно гэдэг юм ойлголт байсан. Ер нь яагаад ингэж ингээ харахад бол ахトゥ хоёр маргад ч юм шиг юм байж харагдаад байна л да. Чи надад нэг сэндэж докторс намайг ирс дэмжиг өгөх. Циркийн хөвчлийн асуудлыг хөндөж тавьсан тул тавьсан учраас магнат ирсгсэн тул намайг ирс дэмжижсэн гэж би ойлгож байна. За баярлалаа. За та бүндээ мэдээллийг зарим мэдээлэл төрөлд нь шууд хэмжүүлээ үзүүлээ анхаарлаа татсан та бүхэнд баярлалаа.